За өнөөдрийн үлгий подкаст буюу гэмт хэрэгээс урсан зэрэг чиглэлээр бэлтгэн хүргэдэг подкастын маань анхны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За энэхүү подкастыг бид нар одоо аймгийн цагдаагийн газар болон аймгийн гэмт хэрэгээс урсан зэрэг ажлыг зохицуулах салбар зөвлөл хамтран хүргэж байгаа. За өнөөдрийн бид нарын ярих зэдв маань насан туршийн хүүхдийн одоо холбогдож байгаа гэмт хэрэг. За түүнээс урсан сэргийлэх. За энэ төрлийн гэмт хэргийн одоо шалтгаан нөхцөлийн талаар бид нар ярилцуулна. За эхлээд одоо энэ хүү подкастт оролцож байгаа манай албаагч нар маань өөрсдөө бас танилцуулах тий. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За миний биеийн цагдаагийн газрын хүүхдийн асуудал хариуцсан ахлах мэргэжилтэн цагдаагийн хошууч Ликберген гэж хүн байгаа. За би болохоор энэ аймгийн гэмт хэрэгээс урсан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга Маруулан гэдэг хүн байна. За бид нарын удаа энэ подкастын маань гол зорилго нь гэвэл тийм ээ сая дурдсанчлан одоо гэмт хэрэг зөрчил урсан сэргийлэх ажлыг одоо аймгийн хэмжээнд салбар дундын одоо хамтын үйл ажиллагааг одоо өргөжүүлэх. За иргэдэд бол цаг алгүй мэдээллийг хүргэх тийм л зорилготой байгаа. За хүүхдийн одоо эрхийг хамгаалах чиглэлээр цагдаагийн байгууллага яг ямар чиг үүрэгтээ оролцдог вэ ер нь? За ерөнхийдөө хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бол хууль заасан чиг үүргийн дагуу бусад одоо салбар дундын үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр хүүхд хамгааллын газар боловсролын газартай хамтраад эмзэг үүдгийн хүүхдүүдийг одоо холбон зуучлах, за гэмт хэрэг зөрчилд холбогдсон хүүхдүүдийг нэгдсэн эмчилгээний хамгаалалтанд авах зэрэг байдлаар бол хүүхд хамгааллын чиглэлээр тасралтгүй бол үйл ажиллагаа явуулдаг байна. Тэгэхээр одоо сүүлийн жилүүдэд одоо хүүхдтэй холбоотой одоо гэмт хэргийн гаралт ямар байна? Өнгөрсөн он бол одоо он гарснаас хойш бараг одоо 3 сарын хугацаа өнгөрсөн байна. Тэ ерөнхийдөө одоо 2025 оны 1-р улирал маань одоо дуусч байна тийм ээ. За өнгөрсөн 2024 онд бол аймгийн хэмжээнд нийт 447 гэмт хэрэг бүртгэгдсэн. За түүний одоо 7.8% буюу одоо 35 нь хүүхдээс үлдсэн гэмт хэрэг байгаа. За энэ 35 гэмт хэрэгт 43 хүүхэд одоо холбогдсон шалгагдсан байгаа. За мөн 2023 онд болохоор нийт 37 хүүхэд гэмт хэрэгт хүүхдээс үлдсэн 37 гэмт хэрэг бүртгэгдсэн. За энэ 37 гэмт хэрэгт 57 хүүхэд холбогдсон шалгагдсан байгаа. За одоо энэ 2025 ондны одоо эхний өдрлийн байдлаар аймгийн хэмжээнд хүүхдээс үлдсэн гэмт хэрэг 2 бүртгэгдэн одоо шалгагдж байгаа. За энэ бол 2024 онд харьцуулахад бол 7-1 жир буурсан ийм эерэг үзүүлэлт байгаа 2025 оны хувьд. За хэдийгээр одоо буурсан үзүүлэлт байгаа боловч одоо энэ төрлийн гэмт хэрэг өсөх хандлагатай байгаа. Ягаад гэхээр одоо хүүхдүүд одоо эрхэм хэлбэрээр тээврэн гэрчж болоод мөн одоо үеийн дээрлэлтээс холбоотой одоо гэмт хэрэгт холбогдох энэ төрлийн зөрчлүүд бол бүртгэгдэн шалгагдж байгаа. Энээс харж одоо дүгнэж үзэхэд бол ер нь бол гэмт хэрэг өсөх хандлагатай байгаа. Тэгэхээр одоо манай эсгэгчүүд маань одоо хүүхдүүдтэй хараа хяналтаа маш сайжруулж ажиллах шаардлагатай байгаа. Тэгэхээр ер нь цахим орчинд хүүхдийн одоо аюулгүй байдлыг хангах талаар одоо цагдаагийн байгууллагаас одоо ямар арга хэмжээ авагдж байна? Дээрээс нь одоо эцгийгчүүд маань одоо хүүхдүүдийнхаа цахим хэрэглээнд одоо яаж хяналт тавьбал зүгээр вэ? Яагаад тэгэхээр одоо сүүлийн үед ингээд хараад байхад яг цахим гэмт хэрэг нь одоо солиос болох нь хүүхдүүдийн хувьд бол их хүчлэн тохиолддог тийм ээ. Ямар нэгэн байдлаар одоо үеийнгийн дээрлэлч байна уу? Эсвэл бусад төрлийн одоо янз бүрийн одоо цахим гэмт хэрэг одоо байна шүү дээ. Энэ чиглэлээр одоо ямар арга хэмжээ авбал зүгээр вэ? Тэ одоо бидний үед ч юм уу тийм ээ. Цахим хэрэглээ биш одоо хүүхдүүд одоо эхчүүдийг одоо бүр одоо амьд харилцаатай байдаг байсан. Одоо ер нь хүүхдүүд эцэгчүүдийн одоо амьд харилцаа нь маш багассан. Одоо хүүхдүүд эцэгчүүдийн одоо хоорондын одоо харилцаа нь харилцаа одоо цаг хугацаанд маш богино болсон. Яагаад гэхээр одоо хүүхд одоогийн одоо эцэгчүүд маань өглөө ажилдаа явна тийм ээ. Тэгээд ороо ирнэ. За тэгээд одоо гэртээ ингээд тойрч суугаад хүүхдүүдтэйгээ нэг сайхан харилцдаг энэ уламжлал нь ер нь бол
багасж байгаа. Ингээд хоёр цуусан ч гэсэн ингээд эцэгчүүд нь өөрсдөө нэг гар утстай. За хүүхэд нь хажуудаа нэг гар утстай ингээд суугаад идэх тийм ээ. Ингээд хүүхдэрээ бас мэдж байгаа. Тэгэхээр одоо ингээд эцэгчүүд маань хүүхдүүдийнхаа цахим хэрэглэн дээр нь онцгой анхаарах шаардлагатай байна. За бага насны хүүхдүүд дээр болохоор ингээд гадны одоо гэмт итгэдүүд, гэмт санаатай хүмүүсүүд ямар нэг мэдлэр одоо өгөөш өгчүүд тийм ээ. Хуурамч хайгнаа ч юм ингээд янз бүрийн мэдлэр чат мессеж бичиж танилцаад за цаашлаад одоо ингээд харилцаа холбоо тогтоож ирэхээр янз бүрийн зураг, хувь мэдээллийг аваад энийг нь одоо үндэслээд ингээд шантаажладаг. Чиний одоо энэ зураг бичлэгийг чи одоо танай ангийн найзууч нь одоо сургуулийн групп дээр чинь тавь тийм ээ. Яг. Гих жишээгээр бол ингээд хүүхдүүдийг өөрийн одоо иршээлд нь оруулах байдлаар одоо хүүхдүүдийг одоо ямар нэгэн байдлаар хохирох ийм эрсдлүүд бол маш их гардаг. Тэгэхээр эцэгчүүд мань аль болох одоо хүүхдүүдийн цахим хэрэглэн дээр нь маш их хянамгаа байж одоо анхаарал хандуулахгүй бол ер нь бол цагийн нөхцөл байдалтай ингээд толгойтой ингээд харахаар хүүхдүүдийн одоо төрлийн гэмтэрийг одоо хохирч болох магадлал бол өндөр гэн гэж одоо хэлж болно. Ер нь бол сахим хэрэглээг ер нь хэдэн наснаас эхэлж тэр одоо сахим платформ дээр Facebook ч юм уу тийм ээ Instagram, TikTok дээр насны хязгаар гэж байдгүй ер нь. Манай ер нь хараад байхад бага насны одоо багаангийн хүүхдүүд хүртэл одоо ингээд бүгдээрээ Facebook, TikTok юу гэдгийг бүх сахим хэрэглээг одоо замраагүй хэрэглэж байдаг тийм ээ. Энэ дөр одоо тогтоож өгсөн тийм хуулийн нас байдгийг болов одоо ингээд. За яг хуулиар болгон тэдэн насд нь ингээд ашиглуулна, тэднээс нь хориглон гэсэн нь бол хуулийн зат бол байхгүй. Гэхдээ ингээд одоо шинжлэх ухаанаар баталсан одоо цаг юунууд байгаа шүү дээ. Одоо 2 насны хүүхэд одоо өдөр тэдэн цагаас дээш одоо ингээд хэлцсэний хамааралтай болох магадлалтай тийм ээ. Тэгээд тэдэн насны хүүхэд тэдэн цаг одоо ингээд гард хэлцсэнд одоо харж болно гэсэн одоо мэдээлэлт бол баггүй явагддаг. Тэгэхээр одоо эцэгчүүд маань энэ мэдээллийг бол өөрсдөө ингээд харж судалж хүүхдүүдийн цахим хэрэглэн дээр нь хяналттай байх бүрэн боломжтой. За эцэгчүүд нь одоо зарим эцэгчүүд маань мэддэг тийм ээ. Ихэнх эцэгчүүд бол ер нь бол хэрэгжүүлдэг. Family link гэдэг байгаа шүү дээ. Та бүхэн бас мэдэх байна. Тийм, family link. Тийм. Ерөнхийдөө бол бүх эцэгчүүд маань хэрэгжүүлээд явчихвал ер нь бол хүүхдүүдийнхаа цахим хэрэглэнд нь хяналттай байх ер нь бол боломжтой. За өөр бас одоо шинжлэх ухааны юмуд байгаа шүү дээ тийм ээ. Энэ иймэрхүү юмдыг бол эцэгчүүд маань өөрсдөө бас судалж ерөнхийдөө бол цахим орчны мэдлэгтэй байх шаардлагатай юм бол. За тэгээд манай хүүхдүүд маань тийм ээ ихэнх цагаа одоо гэртээ өнгөрүүлэхээс гадна одоо сургуулийн орчин бас байна тийм ээ. За сургуулийн орчинд хүүхдийн одоо аюулгүй байдлыг хангах чиглэлээр одоо хэрхэн ажиллаж байна. За одоо сургуулийн захиргаанаас ямар арга хэмжээ авж байна? Тэр сургуулиудтай хамтран ямар арга хэмжээ зохион байгуулж байна? За тэрэн дээр одоо анхаарах ямар асуудлууд байна? Эцгийнхээ хувьд, багш нарын хувьд, за асар хамгаалагч нарын хувьд тийм үү? За дээрээс одоо хүүхдүүдийн сүүлийн үеийн одоо их яригдж байгаа нэг асуудал байна. Одоо энэ электрон тамхины асуудал бас байгаа тийм ээ. Маш их замбраагүй хэрэгжилж ингэ тийм ээ. За энэ чиглэлээр одоо бид нар ерөнхий улс орны сургуулийн одоо сурагч нарыг сахим хэрэглээ. За тэгээд электрон тамхи, за үеийнгийн дээрлэлт маш олон асуудлууд сургуулийн орчинд бас ингээд гараад байгаа. Энэ чиглэлээр одоо бид нар яг юун дээр анхаарч яаж ажиллах вэ? За тэгээд эцгийг одоо бид нарын одоо энэ подкастыг үзэж байгаа. За тэр эцэгчүүд сургуулийн одоо удирдлагууд, багш нар, за цаашлаад одоо тэр хүүхдүүд маань одоо юун дээр ер нь анхаарах шаардлагатай вэ? Энэ талаар ярих уу? За бас маш одоо энэ одоо хэрэгцээтэй сэдвийг бас өндж ярьж байна. Сүүлийн үед бол энэ үеийнгийн дэрлэгт бол одоо ингээд цахим хэлбэрээр явагддаг болсон байна. Өөрөөр хэлбэл одоо хүүхдүүд нэгийгээ одоо цахим орчинд юм ангийнхаа одоо группэнд сургуулийнхаа групп чатанд ч юм уу янз бүрийн байдлаар доогдолдог тийм ээ. Энээсээ болоод тухайн хүүхд одоо сэтэл санаагаар унах энэ бүгд одоо үеийнгийн дээрлэлт. Тэгэхээр саяны ярьсан урд нь ярьсантай адилхан одоо цахим орчны хэрэглэн дээр нь бас эцэгчүүд заамын одоо багш нар хүртэл одоо ингээд хяналтаа бол сайжруулах шаардлагатай байна. За нөгөө талаар саяны ярьсан
электрон тамхи гэж ярьж байгаа тийм ээ. Электрон тамхины хэрэглээ бол одоо хүүхд залуучуудын дунд бол маш их ихсээ. Энийг бол багш нар, сургуулийн нийгмийн ажилтнууд бүгд ярьж байгаа. За энэ чиглэлээр бол цагдаагийн байгууллагаас сургуулийн орчин хэсэлсэн арга хэмжээгээ дунд гараад хэсэлсэн арга хэмжээ зохион байгуулад нийт одоо сургуулийн нийгмийн ажилтнуудтай одоо танхимаар одоо цахимаар хурал зөвлөгөөн зохион байгуулж за энэ төрлийн одоо зөрчлөөс урьдчилан сэргийлэх хүүхдүүдийг одоо энэ буруу зуршлаас урьдчилан сэргийлэх чиглэлээр бол тодорхой ажил арга хэмжээ зохион байгуулахаар бол зөвлөмж гаргаж ажиллаж байгаа. За мөн одоо он гараад 2024 онд одоо бүрдэгдсэн гэмт хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийг тогтоож энэ одоо шалтгаан нөхцөлийг арилгуулах чиглэлээр аймгийн боловсролын газар цагдаагийн байгууллагаас шаардлага хөргүүлж энэ шаардлагын мөрөөр бол одоо боловсролын газраас сургуулийн удирдлагуудад одоо үүрэг чиглэл өгч гэмт хэрэг зөрчлөөс ингээд урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулснаар бол одоо ингээд эхний удирдлагын байдлаар бол ингээд ямар ч байсан хүүхдээс үлдсэн гэмт хэрэг буурж байгаа гэж ингэж харж байгаа. Энэ бол ингээд бидний одоо хамтын ажиллагааны бас нэг үр дүн гэж хэлж болно. За мөн одоо гэр бүлийн хүчирхийлэлд одоо өртсөн хүүхдийг одоо хамгаалах чиглэлээр ямар бодлого баримтлаад ямар үйл ажиллагаа явуулж байна? За хүүхд хамгааллын тухай хуулиараа аймаг сумын одоо баг тус бүрт одоо хүүхд гэр бүлийн нийгмийн ажилтан гэж одоо сая тийм нийгмийн ажилтан гэсэн байгаа тийм хамтсан байна. Энэ бол ингээд хүүхд хамгааллын чиглэлээр маш хэрэгтэй одоо том ажил ахицуулсан тий. Тэгэхээр бид нар одоо ингээд гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн одоо хүүхд болгоныг одоо хүүхд хамгааллын чиглэлээр одоо хүүхд гэр бүл хөгжил хамгааллын газарт одоо тогтмол одоо холбон цуучилж тухайн хүүхдийн одоо эрх ашиг хамгаалах чиглэлээр бол хүүхд хамгааллын эмчилгээг үзүүлж байгаа. За мөн одоо шаардлагатай үед нэгцгийн одоо үжигдийн төв гэж ярьдаг нэ төр хамгаалах байр. Энэ төр хамгаалах байранд хүүхдүүдийн хамгаалтанд тавьж ажиллаж байгаа. За он гараад нэгцгийн үжигдийн төвд буюу одоо төр хамгаалах байранд 6 хүүхдийг хамгаалтанд төр хамгаалтанд авч үйлчлэгээ үзүүлж ажилласан байна. За эцэг эхчүүд маань одоо хүүхдээ одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийн тулд одоо юун дээр анхаарах ёстой байдаг вэ? За өнгөрсөн одоо 2024 онд бүрдэгдсэн гэмт хэрэгүүдээр ингээд түн шинжилгээ хийж шалтгаан нөхцөлийг судлахад бол манай эцэг эхчүүд маань хүүхдэд тавихаараа хяналт бол маш судруулж байгаа. За яагаад тэгэхээр одоо өглөө хүүхэд нь хэдэн цагт хичээлд явж байгааг мэдэхгүй эцэг эхчүүд маань байна. За мөн одоо хүүхэд нь одоо хинтээ найзладаг. За ямар хүүхдүүдтэйгээ хамт явдаг. Энэ талаар ямар ч мэдээлэлгүй эцэг эхчүүд байна. Маш их байна. Энэ юуг илтгэх вэ гэхээр эцэг эхчүүд маань ерөөсөө хүүхдэд тавих хараа хяналтаа бол ерөөсөө сул руус тийм ээ. Хүүхдэд бол ерөөсөө анхаарахгүй байна гэж бол бид нар харж байгаа. За энэ бол бодит кейс бас доочхон яри тийм ээ. Одоо хүүхд одоо өглөө гэрээсээ яваад ингээд хичээлд явж байгаа шүү дээ. Хичээлд явж байхад одоо эцэг эхчүүд одоо хүүхд нь одоо хэдэн цагт ажилдаа хичээлд явж байгаа харахгүй ингээд чинь анхаарахгүй энэ бол ингээд нэг л өдрийн асуудал биш байхгүй. Үргэлжлэн ингээд дандаа ингээд хүүхд нь эрт явждаг. Тэрнээс бол ингээд гэмт хэрэг тулгддаг асуудал гарсан байхгүй. Тэгэхээр хүүхд нь одоо хизэнээс эхлээд ингээд эрт явдаг байсан. За мөн одоо хүүхд нь одоо хэдэн цагт ингээд хичээлээ ирдэг. Энэ талаар эцэг эхчүүд бол одоо маш анхаарлаа тавьж тийм ээ. Өглөө ингээд хичээлдээ явлаа. За оройн ирлээ тийм ээ. Тухайн өдөр хинтээ хамт явлаа өдрийг яаж өнгөрүүлээ. Гэх жишгээрүүд хүүхдүүдтэй ярилцах шаардлагатай. За тэгээд хүүхдийн эсрэг одоо гэмт хэрэг хүчирхийллийг одоо мэдсэн тохиолдолд хаана тийм ээ хэрхэн мэдээлэх боломжтой байдаг вэ? За энэ хүүхдийн эсрэг үлэгц одоо гэмт хэрэг зөөжил альва хүчирхийллийг бол бүх шатны засаг дарга нийгмийн ажилтан за цагдаагийн байгууллага одоо бүгд хуулиараа хүлээн авч хуулиараа өөр хүлээс наламж шалтгаан байгаа. Тэгэхээр одоо энэ хүүхдийн эсрэг одоо альва хүчирхийллийг хүлээн авах одоо сууг нь бол маш их байгаа гэсэн үг. Зөвхөн цагдаагийн байгууллага биш. Одоо харьяа багийн засаг дарга за нийгмийн ажилтнууд эдгээр одоо албан шалгууд бүгд одоо хүүхдээс
үйлдэгдсэн гэмтэр төрчлөн хүүхд хохирсон хүчирхийллийн одоо дуулан мэдээллийг цагдаагийн байгууллагт мэдээлэх сагааллгүй тийм ээ. ийм өргөдөө байна. За одоо нэг 108 107 гэх мэтлээ одоо тусгай утсууд бас байгаа тийм ээ. Тэд мэдээлж болно үстэй. За тэгэд одоо олон нийтийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд одоо ямар зөвлөгөө уриалга гаргамаар байна. Олон нийт рүү чиглэгдэж. Энд мэн одоо олон нийт рүү гэхээр эцэгчүүд байна. Сургуулийн одоо захирал, нийгмийн ажилтан, за багш нарч бас байна. Ер нь манай подкастыг сонирхоод сонсож байгаа бүх хүмүүст зориулж одоо ямар уриалга гаргах вэ? За одоо ингээд подкастыг сонирхож байгаа, очиж сонирхож байгаа хэд хэрэгтэд бол бүгдээрээ одоо хүүхдийн эсрэг альва хүчирхийлэл альва одоо хүчирхийлэх үйл дэвчдэг байх шаардлагатай. Хүүхд бол бидний ирээдүйд тийм ээ. Тэгэхээр одоо бүх олон нийт маань одоо иргэд маань хүүхдийн эсэргүүцэж байгаа альва одоо хүчирхийллийн шинжтэй үйлдэлийг харсан, мэдсэн, сонссон бол үйл дэвчих байдлаар тийм ээ. Тухайн одоо мэдээллийг цаг алдалгүй одоо цагдаагийн байгууллагт ч юм уу тийм ээ. Алис бүд хүүхд хамгааллын хөгжил хамгааллын газар энэ одоо үүрэг бүтээсэн байгууллагуудад мэдээллээ хүргэж байх шаардлагатай байна. Тэгвэл яах вэ? Одоо энэ хүүхд бол бидний яах ярахгүй ирээдүй. Тэгэхээр одоо тэдний аюулгүй орчныг одоо аюулгүй орчинд өсч торних боломжийг бид нар хангаж өгөх ёстой томчууд. Дээрээс одоо хүчирхийлээс ангид байх, сурж хөгжих. За тэгэд хүүхдээ одоо хайр халамжаар дутаахгүй байх. Гэх мэтлэн одоо тийм ээ ялгуурлан гадуурхгүй байх. Тэд одоо наад захын хэрэглээг нь одоо хангаж өгөх гэх мэтлэн маш олон асуудлуудыг бид нар ярил одоо тэгээ маш одоо өргөн хүрээний асуудал болно. Тэгэхээр бид нар одоо энэ анхны подкаст маань ямар ч байсан насан турш хүүхдийн эсэргүүцэж байгаа гэмт хэрэг нь одоо шалтгаан нөхцөл. За урчин сэргийлэх чиглэлээр одоо анхаарах зарим асуудлын талаар одоо ингээд хөндөж ярьлаа. Магадгүй бид нарын подкаст маань цаашлаад энэ чиглэлээр илүү дэлгэрэнгүй тийм ээ. За гэмт хэрэг өөрчлөсөн хүүхдийн сэтгэл зүй ямар байх вэ? Тэд нартай яаж харьцах вэ? За мөн түнчлэн үеийнгийн дэрлэлтийн одоо яг гарч байгаа шалтгаан нөхцөл үүнд эцэгчүүдийн бас хүмүүжлийн одоо арга барил нь хүмүүжлийн эерэг арга гэх мэт маш олон нарийн асуудлуудыг бид нар магадгүй дараагийн подкастн дээр илүү ярих бах. За энэ удаагийн подкаст маань ямар ч байсан тав гэмтгэрээс урсан сэргийлэх чиглэлээр за түүний гарах болсон шалтгаан нөхцөлийн талаар товч ярьлаа. За эцэст нь та өөр нэмж хэлэх зүйл байна уу? За одоо нэмж хэлэх зүйл гэвэл одоо түрүүн ярьсан зүйлээ бас дахин давтаж хэлмээр байна. Эцэгчүүд маань одоо хүүхдэд тавих хараа хяналтаа маш сайжруулах хэрэгтэй байна. Ялангуяа одоо өсвөр насны хүүхдүүдтэй эцэгчүүд бол хүүхдүүдийн хүмүүжлэлт хүүхд хүмүүжүүлэх одоо эрг аргад өөрсдөө бас залуу гэрүүлүүд бас суралцах тийм ээ. Энэ чиглэлийн бол асуудлуудыг маш их анхаарах шаардлагатай байна. За одоо мөн одоо тэргүүн нэгнэнд одоо хүүхдүүдийн одоо цагийн хэрэглэн дээр нь маш их анхаарлаа хандуулаач гэдгийг бол эцэгчүүд бас хэлмээр байна. Тийм ээ одоо гэмтгэрээс урсан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зүйл бол мэдээж аймгийн хэмжээнд гарч байгаа бүх төрлийн гэмт хэргийг одоо шалтгаан нөхцөлийг нь судалж түүнээс урчин сэргийлэх чиглэлээр одоо бодлого боловсруулдаг байгууллага байгаа. За өнгөрсөн жилүүд дээр одоо сүүлийн нэг 2-3 жилийн хугацаанд одоо хүүхдийн эсрэг гэмт хэрэг тийм ээ хүүхд оролцсон гэмт хэрэг өсөх хандлагатай байсан учраас за 2025 онд бол бодлогоор энэ чиглэлээр одоо энэ төрлийн гэмт хэрэгээс урчин сэргийлэхт одоо илүү анхаарлаа хандуулж иргэдийг одоо аливаа төрлийн гэмт хэрэг нь одоо гарч байгаа шалтгаан нөхцөлийг бол авч үзэхэд бол ер нь иргэдийн хууль эрхцийн мэдлэг дутмаг байдгаас болж гэмт хэрэг гарах шалтгаан нөхцөл нь бүрддэг. Тэгэхээр энэ чиглэлээр бид нар хүүхдийн эсрэг гэмт хэрэг тийм ээ хүүхд оролцсон гэмт хэрэгээс бид нар урчин сэргийлэхийн тулд бодлогоо ер нь тэр чиглэл рүүгээ бид нар түлхүү ингээд
ажиллаж байгаамаа. Тэгэхээр бид нарын өнөөдрийн зохион байгуулж байгаа үлгэр подкастын маань эхний дугаарч маань энэ чиглэлээр энэ төрлийн гэмт хэрэг суусан сэргийлэх зорилгож байна. Цаашдаа ч гэсэн бид нар одоо бидний ирээдүй болсон хүүхдүүдийнхаа аюулгүй байдал тэд нарын одоо эрүүл орчинд одоо ингээд өс төрнө хүмүүжих тийм боломжийг бүрдүүлэх талаар нь одоо ингээд ажиллах болно гэдгийг энэ дашин тус хэлье. За баярлалаа. За баярлалаа.